Энэ Гандамир сайдын асуултанд хариулсан хариулттай холбоотой хэлэхэд бол одоо сүүлийн үед бодлоо мэдээлэл цуурхал маш их тараадаг. Засгийн газрын гишүүдийн засгийн газрын тийм бодлоо мэдээлэлд одоо шуурхай хариулт өгж явах юм шаардлага гарч байгаа юм шиг байна. Би одоо бас олон нийтэд юм уу хүмүүст одоо анхааруулж хэлэхэд бол бодлоо ийм цуурхал бол зохион байгуулалтаагаар баг ингээд өдрөөхөн шахуу явах юм аа. 2-3 хоногийн дараа тэр нь тэгээд дишүүлж гарах юм аа. Тийм учраас урагшаага хараад урдах ажлаа одоо хиймээр байна. Элдв бензин хоосон цуурхалд бол одоо хөөцөлдөд суумааргүй байна. Тэгээд засгийн газар бас энэ дээр анхаарал тавиа гэж бид нар бас ярьлаа. Юу гэхээр энэ худлаа хоосон цуурхал тарааж байгаа хүмүүстэй бас жаахан хариуцлага тооцохгүй бол өчнөө хүний цаг завыг барсан иймэрхүү юм болж байгаа юм байна. Гэдгийг төрөөхөн одоо мөнхөдөр бид нар ярьсан. Тэгэхээр би маргааш засгийн газрын хурлын тэмдэгч гэсэн асуудал ярьж хүмүүсийн цаг бардаг. Одоо захиалгаар нэг твиттер дээр сууж баахын бичдэг хүмүүстэй нэг хариуцлага тооцох цаг болж байгаа шиг байна. Ер нь бол засгийн газар бол нэгдүгээр өдөр бол бүтээн байгуулалтын цагаараа олон нийтэд мэдээлэл өгч байгаа. 3 дахь өдөр бол нэг сайд маань 11 төр дээр ороод иргэдийн асуултанд хариулж байгаа. 4 дахь өдөр ерөнхий сайд одоо 30 минутаа хийж байгаа. Тийм учраас засгийн газрын зүгээс аль болохоор одоо мэдээлэл нээлттэй ил тодор өгдөг энэ юм бол цаашдаа хийн. Тэгэхдээ нэг өнч хооронд нэлээд их л цуурхал сайхан тарцсан байх юм да. За та бүхэндээ шинжилгээ сонгохны мэдээлэл бол харагдсанаа. За энэ бол бид нар өнгөрсөн засгийн газрын хурдан нэг чухал асуудал шийдсэн. Манай сайн анзаарахгүй хоёр цэвэрлэгийн асуудал юм байна. Хоёр цэвэрлэснээр бол хоёр талын чөлөөтэй бол нэгдүгээр бол цэвэрлэгд нь хоёрдугаар тэр ой дотор хэвдэж байгаа унчсан тэр моднуудыг цэвэрлэж авснараа төлөөний хангамж бол сайжирна. Ийм хоёр талын ач холбогдолтой ажил хийгдэх юм байгаамаа. За ингээд би нэг товчхон мэдээлэл хэлчихлээ. Өнгөрсөн 7 хоногт нэг 3 гол асуудал дээр бодлогын шинжтэй 3 гол асуудал дээр ерөнхий сайд ихэнх цагаа зарцуулсан. Нэгдүгээрт бол газар тариалангийн бодлого гэдэг асуудлаар бол бид нар нэг 6 удаа уулзаж газар тариалангийн салбарын бодлого дээр бол нэлээд их дэвшлэг гаргая гэж холбогдох аж ахуйн нэгдлийн газар бүх хүмүүс нь орж бид нар 6 удаа ярилцлаа. Сая ч би тэрнийг ярьж байгаа арчилж байгаа. Тэгэхээр энэ газар тариалангийн бодлого эх 7 хоногт 3 удаа уулзаад 9 уулзалтын дараа бол газар тариалан дээр одоо ямар юм арга хэмжээ авах гэдэг нь бол тодорч гарахаар болсон байгаа. Хоёр дахь нь бол утаа бол өглөө өгсөн цагаас уулздагаараа уулзж байгаа. Энэ дээр бол дулаараад нөгөө утаа багасаад мартчихсан юм гэж бодож болохгүй. Энэ ерөнхий сайд ирснээс хойш өглөө болгосон цагт бол утааны асуудал яригдж байгаа. Тулсан асуудлууд, шийдвэрлэх асуудлууд эх жил 10 сараас утаа эхлэхэд нь тэрэнд одоо ямар бэлтгэл хангах вэ гэдэг өглөө болгон бол асуудал яриад явж байгаа. За шинэ он гарснаар цагаан сар эрт болсон учраас бас Монгол улсад болоод хятад ард улсад нөгөө цагаан саранд давхцаад хил бас нэлээд олон хоногийн хугацаагаар бол ажиллахгүй байгаа. Тийм учраас нүүрсний экспортыг одоо цаашид энэ 14 онд одоо яаж нэмэгдүүлэх вэ гэдэг дээр бид нэр өнгөрч байгаа 7 хоногт бас онцгой анхаарал тавьж ажиллалаа. Ер нь одоо 7 хоногт бид нэр 2 удаа нүүрсний экспортын асуудал ямар байгаа вэ гэдгийг авч ярьдаг ийм цагтаа боллоо. Энэ жил бид нар бол нэг 34 орчим сая тонн нүүрс олборлох ийм төлөвлөгөөтэй айл. Тэгээд энэ маань одоо яаж цаг хугацаанд гаргах вэ? Яаж нүүрсээ экспортлох вэ? Ямар арга хэмжээ авах вэ? Хаана ямар одоо алдаа дутагдал гараад байна? Энийг яаж засаж задруулах вэ гэдэг ерөнхий сайд дээр бас 2 удаа цуглаж шуурхай шийддэг ийм механизмтай боллоо. Ингэснээр бас зарим асуудлуудыг хамтраад одоо шийдээд яваад байх боломжтой боллоо. Нэлээд олон асуудлуудыг бид нар шийдэж эхлээд явж байна. За өнөөдөр эдийн засгийн сайд Батбаяр, зам тээврийн сайд Хансүх нар маань бүгд найрамд хятад ард ус тэдний 2 сайдтай уулзалт хийн. Тэдний хөгжил шинтгэлийн хорооны дарга тэдний зам тээврийн сайдуудтай уулзна. Энэ бол
ерөнхий сайдын айлчлалын үеэр бүгд баримтагтуудаар тусад ажиллахад тохирсон. За энэ тэдний 2 сайд, манай 2 сайдын уулзалтыг хий. За ингээд төмөр замын салбар, бусад одоо тээврийн салбар, за бусад эдийн засгийн асуудлуудыгаа болоод нэлээд одоо эрч хүчтэй хурдан хугацаанд ярьж шийдэ гэсэн тэр төлөвлөгөөний дагуу, тэд ярилцсны дагуу хийгдэж байгаа ийм ажил байгаамаа. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Асуултанд хариулъя. Түүний өнөө бол засгийн газар 1 жилийн хугацаанд нэлээд тогтворжуулах хөтөлбөрөөр хэрэгжүүлснээр хангалттай барьж чадсанаар барахгүй 50 төгрөг бол бууруулсан байгаа. За энэ шинэ он гарснаар шатхууны нь огцом өсөх шалтгаан бол байхгүй. Тэгэхдээ би өмнө одоо бүтэн жилийн хугацаанд ярьжсэнээр бид нар одоо нэг 10 төгрөг хөдлөх, 20 төгрөг хөдлөх бүхэн дээр бол засгийн газар бол тэнд бол хяналт тавихгүй. 90 төгрөгөөр өсөх шалтгаан бол байхгүй. За тэгэхээр энэ манай шатхууны компаниудын нөгөө цаанаас авж байгаа үн, за бусад одоо шалтгааны улмаас 5-10 төгрөгийн хэлбэлцлийг бол бид барихгүй гэж ингэж хэлж байгаа. Тэгэхдээ 90 төгрөгийн хэмжээнд хүртэл өөрчлөлт гарах тийм шалтгаан нөхцөл бол байхгүй. Буян тухай дээр бол хэдүүлээ элтервинийг танилцуулсан шүү дээ. Тэгээд маргааш засгийн газрын хурлаар журмыг оруулаад батлах юм байна. Тэгээд маргааш засгийн газрын хурлаар журам нь батлагдсны дараагаар тэгээд батлагдсан журмын дагуу манай иргэд холбогдох байгууллагуудаараа дамжаад орно. Тэгтэл би элтерээс хэлжсэн одоо нөгөө юмтай болсны зовлон ихэлсэн. Тэр чинь 1700 гаруй байр байгаа шүү дээ. Тэгээд байр хөсөж байгаа хүн бол маш их байгаа. Гэхдээ засгийн газар ямар бодлого гаргасан ихлээр зорилттой бүлгүүдийг бас энэ байранд тодорхой хэмжээгээр хамруулъя. Мэдээж бүгдээ хамруулж чадахгүй. Өндөр наснд нь одоо тэтгэврт байгаа хүмүүс за залуу гэрвэл тэгээд хөгжлийн мэргэшээлтэй иргэд за тэгээд одоо буцаад хүмүүсийг хамруулъя гэсэн. Энэний дагуу маргааш засгийн газрын хурлаар журам нь эцэслэгдэж батлагдана. Төсвийн тодтолоо хэдүүл ингэн энэ жил одоо хийн 3 сарын сүүлээр ч юм уу одоо энэ хаврын чуулга эхлэхээр төсвийн тодтол хийн. Яагаад хийх шаардлага гарцсан гэхээр бид нар нөгөө авилгацсан төсвөөр нэг өртгөн өндөр болцсон тэр объектуудыг чинь төр зогсоогоод аудитын ерөнхий газар яваад газар дээр нь үзээд энэ объект минь босч гэнэ үү, анх хэдэн төгрөгөөр эхэлсэн юм, яагаад үнэ өсч үү гэдэг дээр аудит хийсэн байна. Аудитын тэр дүгнэлт өнөөдөр засгийн газар руу ирж байгаа. Тэгээ бид нар эх 7 хоног тэр аудитын дүгнэлтэн дээр ажиллана. Ингээд их хурлын чуулга эхлэхэд бол төсвийн тодтогтой бол өргөн барина. Одоо ухаандаа тэр байшингууд объектуудаас аль нь цаашаага үргэлжлэх юм, үргэлжлүүл ямар өртөгтэй үргэлжлэх юм, аль нь одоо шаардлагагүй юм. Үржилсэн байдлаар бол босоогүй эхлээгүй баахан байшингууд хүртэл зөндөл байгаа юм байлээ. За тэр нөгөө төсөл маань бол шалгаруулалт нь эхлээд явж байгаа. Энэ дээр бол ил тод байдлыг хангахын тулд бид нар бас тодорхой манай хөгжлийн банкных нь ил тод байдлыг хангах чиглэлээр бол ажиллаж байгаа. Тэгэхээр энэ дээр экспортыг дэмжих, импортыг орлох 1153 төслийн эхний урьдчилсан шалгаруулалтууд бол хөгжлийн банкн дээр хийгдээд эхэлсэн явж байгаа. Ер нь бол одоо юу гэдгийг зах зээлийн орнууд бол эрчим хүчний үн тариф нь бол чөлөөтэй л байдаг л да. Манай Монгол улс шууд нөгөө капитализмыг алгасаад хараадаг шиг хараагаад орчих бас болдгоо. Одоо өнөөдөр ингээд энэ эрчим хүч дулаан-мулааныхаа үнийг шууд зах зээл шилжсэн юм чинь чөлөөтэй тавьчих бас болохгүй байгаа. Тийм учраас энэ рүү үе шаттай аажуухан шилжих юм бодлогыг засгийн газар баримталж байгаа. За ер нь энийг засгийн газар байгуулагдсан өдрөөс эхлээд яагаад үн тогтворжуулах хөтөлбөр ярьсан гэхээр ард иргэдэд одоо хамгийн чухал амин хэрэгцээтэй цөөхөн нэр төрлийн цөөхөн гэдэг юм шүү. Цөөхөн нэр төрлийн бараан дээр үн бүрдэлт болоод үнийг огцом өсгөхгүй байх энэ дээр л одоо бодлого явуулсан. Нэг жил бол боломжийн хэмжээнд хийж чадсан. Би дахиад хэлэхэд нефт дээр бид нэр хийж чадсан, гурил дээр хийж чадсан, махан дээр хийж чадсан. Одоо өнөөдөр бол махны үнээрээ харьцангуй тогтвортой байгаа шүү дээ. Тэгэхээр энэ жил бол нодон жил хийсэн алдаагаа засцсан. Шинэ жилээр жаахан мах гаргах хэрэгтэй байсан. Тэгээ тэрний өмнөх жил чадаагүй энэ жил бол гаргацсан. Одоо бол мах бол манай Баттулга сайдын хэлжээр бол нэлээд боломжийн хэмжээ нөөцлөгдсөн байгаа. Тэгэхээр энэ бол энэ хавар гаргаад зараад байхад махны үн бол огцом өсөхгүй байх юм боломж нөхцөл үрж байгаа. Тэгэхээр ингээд гарын даван хуруунд багтдаг өөрийн чинь хэлж байгаа тэр өргөн хэрэглээний энэ бараа бүтээгдэхүүн үн дээр бол бодлого бол явууллаа. Цаашдаа ч гэсэн энэ бодлого явна тэгтээ явахдаа яг ингээд хатуу яг одоо бүтэн төгрөг гэдэг ингээд хатуу бас барьчихгүй. Тэгэхээр бас энэ зах зээлд орсон орны хувьд бас буруу зөрүү ойлголтууд үүсэж байна.
Өрсөлдөөний хувьд за би бас магна дарга өрөөд ирүүлсэн байгаа л да. Яг нь манай энэ шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар энэ дээр бас онцгой анхаарал тавьж ажиллах ёстой. Зарим зүйл ажлыг хийж байгаа өшөө сайжруулах хэрэгтэй байна. Над руу шинэ 11 төв рүү ирж байгаа зарим мэдээлэлээр бол байрныг ирээ хийчдэг, орон сууцныг ирээ хийчдэг. Тэгээд тэр гэрээнийхээ дагуу үүргээ биелүүлдэггүй. Хоног хугацаа өнгөрөх тусам квадратын хүнийг нэмдэг ч гэдэг юм уу. Энэ бол одоо шудраг ус өрсөлдөөн юм л да. Тийм учраас шудраг ус өрсөлдөөний байгууллага ялангуяа зах зээлд бол ерөөсөө бид нар үн тогтоохын зэрэгцээ шудраг ус өрсөлдөөнийг л одоо хоригдж явах хэрэгтэй. Аль болохоор олон аж ахуй нэгж хоорондоо өрсөлдөж байгаа юмны үнийн бууралт бол бий болдог. Энэ бодлого бол одоо бидний энэ 14 оны эдийн засгийн хөгжлийг дэмжихийн бодлогонд бол нэлээд байр суурь хийж байгаа. Тогтвортой нэг тоон дээр баримтхээс илүү эдийн засгийн хөгжлийг дэмжих уу, өрсөлдөөнийг дэмжихийн бодлогыг бол нэлээд төлхөө явуулнаа. За энэ бид түрүү хэлсэн 34 сая тонн нүүрс энэ жилийн экспортлох юм зорилттой юм. Харин өнгөрсөн жилийн төгсгөлийн тоог аваад үзвэл нэг 18 сая орчмыг экспортсон. Тэгэхээр их том зорилт тавьсан байгаас бараг 2 дахин үржүүлсэн зорилт тавьсан байгаа. За тэгэхээр энэнийг бид нар яаж гаргах вэ гэдэг. Үнийг хэлэх боломжгүй л дээ. Ер нь үн бол нөгөө зах зээлийн ханшаал өөрчлөгдөнө. За бид нар бол аль болохоор дотооддоо нэмэн өртөг шингээж үлдээ түүхээ нүүрс гаргахгүй байх тал дээр арга хэмжээ авч эхлэе. Нүүрсээ ядаж угааж гаргая. Эхний одоо нэмэн өртөг бол угаах л да. Тэгэхээр угаах чиглэлээр бид нар бол сая 2 дахь өдөр уулзаад одоо 5-7 нүүрсийг ч гэсэн тодорхой хэмжээгээр угааж гаргах энэ чиглэлээр ажиллаж байна. За Чалкото хийсэн өрийн нүүрс нь бол гарчихсан. 2 сая тонн нүүрс одоо байгаа. Энийг өгөөд Чалкогийн өр хаагдана. Тэгвэл тээвэрлэлт нь бол дуусах байна. Хөшгийн хөндийний онгоцны буудлын барилга их сайн явж илээ. Бид нар бүгд хамт очиж үзсэн шүү дээ. Намар жаахан сэрүүх өдрөл байсан. Энэ нь одоо их мундаг явж илээ. Чингис хааныг хажуугаар нэг баахан төрөнг оруулаад янзлая гэдгийг би хувьдаа тэн дээр нэг төдгөлж байгаа. Энд чинь одоо 2017 онд нөгөө хөшгөгч орно шүү дээ. Тэгэхээр нааталынхаа энэ буудлал руу бас их хэмжээний мөнгө хийх хэрэг байна уу юу? Харин зөвхөн бага хэмжээний юм бол хийж болох юм л гэж байна. Яг тэгвэл гол хөндийн төвөнд хөшгөр рүү явчихна. Энд чинь баг орон нутгийн шинжтэй буудлал болоод үлдэж магадгүй болчихно. Эх 7 хоногт ихний төслүүд бол бид нар дээр танилцуулагдана. Тэгэхээр эх 7 хоногийн 4 дахь өдөр би тодорхой хариулт өгье.